Өөрийн гэр, өөрийн орон зай. Таны мөрөөдөл энд биелнэ. Хотын төвөөс 15 км зайд Сэлхийн аманд цэвэр агаарт 400 м квадрат эзэмшлийн газарт байрлах 300 м квадрат амны орон сууц. Нэг давхартаа тохилог гал тогоо, гэр бүлийн халуун дулаан агшны бүтээх том өрөө, тухлаг террас, орчин үеийн угаалгын өрөө. Хоёрдугаар давхартаа таны хувийн орон зайг бүрдүүлэх мастер унтлахын өрөө, хүүхдийн унтлахын өрөө, ажлын өрөө, угаалгын өрөө, таны гэр бүлийн тав тухын орон зай. Б1 давхартаа entertainment өрөө, фитнес эсвэл таны хүссэн орон зай болгож тохижуулах боломжтой хоёр автомашины дулаан зогсоол. Дэд бүтэц бүрэн шийдэгдсэн. Таны гэр бүл зориулсан тоглоомын талбай бүхий хотхны оршин суугчдын тав тухыг дээд зэргээр хангасан орчинтой. Энд та зөвхөн байшин худалдаж авахгүй, харин дурсамж бүтээх орон зайг бий болгоно.